Сайн сууж байгаарай, Нансүг. Хоёулаа дараа заавал уулзнаа. Юу хийгээд байгаа юм бэ? Бариад ав. Чам шиг хүн тэгж чадна гэж үү хэлээч. Намайг үхлийн ирмэгт тулахад чи хаяад явж чадна гэж үү? Тэр бүсгүй яг л тэнгэр элч шиг. Чи үнэхээр гүний мөн байна. Эмээ, нүдээ нээ л дээ. Эмээ, хэрэггүй. Толгойгоо илвэл, 7. Гараа илвэл дуустаа гэсэн үг. Надад хоёр гар хэрэггүй. Тиймээс нэг гарыг нь л хугална. Хэн гараа хугалуулмаар байна? Амь амьдрал чинь шийдэгдэх гэж байна. Ийм хүнд найдаж болж байгаа юм уу? Хөөе. Ямин. Надад санаа зовох хэрэггүй. Ганцхан удаа. Ганцхан удаа туслаач дээ. 20 сая воны өрийг өмнөөс нь төлөх юм бол саналыг чинь хүлээж авъя. Чи галзуурчих юу? Хэр ихийг зээлэх юм? 30 сая. Дүү чинь их царайлаг юм байна лээ. Ямар санагдаж байна? Чи ганц удаа оролдоод үзэх үү? Луур. Дөрөвдүгээр анги. Хэдэн удаа хэлүүлэх гэсэн юм бэ? Тэр чинь хятад хоолны газар биш, мөрийтэй тоглоомын газар штэ. Эргүүлд гарсан цагдаа нарыг тийш нь явуулчихсан гэж байна шүү дээ. Та ингэж л суугаад байх юм уу? Тэд нар манай ахаас гадна дүүргийн бусад хүмүүсийн хамаг мөнгийг луйвардаж авч байна. Цагдаа байж луйварчдыг барихгүй. Тэгээ ер нь юу хийдэг юм бэ та нар? Ким мөрдөгчөө. За. Гэрчийн мэдүүлгийг бүртгээд авчих. За. Би өнөөдөр л мөрийтэй тоглоно. Маргаашнаас яасан ч тоглохгүй. Юмминд миний хэлснийг дамжуулчих. Би өнөөдөр мөнгөтэй очино. Тийм болохоор санаа зовох хэрэггүй. Хоол ундаа сайн идээд бэлдэж бай гэж хэлээрэй. Ойлгосноо? Юмминд яагаад гэнэт ингэж хэлж байгаа юм бэ? Зүгээрээ миний хэлснийг дамжуулчих. Бас идэх юм аваад тавьчихаарай. Ойлгосон биз? Юу? Чи өөрөө хайж байгаа юм бэ? Гүний. Яах вэ? Би яагаад байна? Чамд юу ч байхгүй. Ямар санал байна? Би чиний арыг даая. Тийм болохоор чи тэр бага гарын тоглогчийг нэг мөсөн дуусга. Дэмий цаг хүрээд яах вэ? Мөрийгөө хоёр Азтай байна шүү. Ядах юмгүй дөрвөн оноо авчихлаа. Үнэхээр сайн байна. Сайн тоглолтоо. Чамайг олигтой тоглохгүй болохоор энэ хүн л хамаг мөнгө хүлээд байна шүү дээ. Сайн мод ирэхгүй байгаа юм чинь яах юм бэ? Юу хийгээд байгаа юм бэ? Хөзөр холих гэж бүтэн өдөр болох юм аа. Ямар яаруу юм бэ? Яарвал даарна гэдэг юм шүү. Сайн тоглоод и захиралд аз авчраадах. Чи холь. Ма. Ус аваад ирээ. Тэгвэл цавчаад хольчих юм л дөө. Энэ залуу. Төрөлхийн хөзөр тоглох авьяастай. Залуу хүүхэд байна. Эцсээ хүртэл бидэнтэй хамт байна гэж үү? Тэгвэл надтай энэ гараар минь мөр эцэх үү? Энэхүү миний алдсан гарыг орлох болно. Новшигч. Хоёр хожлоо. Би хоёр хожчихлоо. Үгүй юуг нь тэгтлээ харсан юм бэ? Гурав хожиход ойрхон л байна штэ. Дуусгая. Мөнгө олж эхэлж байж ийм амархан болих гэж байгаа юм уу? Алдсан мөнгөө нөхөж олмоор байвал бооцоогоо жаахан өсгөхгүй юм уу? Яасан? Айж байна уу? Айсандаа болоод болих гэж байгаа юм уу чи? Тоглоё л доо. Айж болохгүй. Ганцхан удаа. Одоо ганцхан удаа хожиход л хангалттай. Одоо хожчихвол тоглоом дуусна. Энэ тоглоомонд л хожчих юм бол би энэ хүний амьдралын үтсийг тазална гэсэн үг. Чи ч өнөөдөр аз муутай байх шив, гартаа ийм муу мод атгачихдаг. Тийм ээ. Өнөөдөр аз гэж авах юм алга. Хос 8 ирчих юм бол 3 оноон дээрээ 5 оноо нэмж авах боломжтой л юм байна. Хос 8 чинь хаана нуугдчихсан юм бэ? Хос 8 гараад ирвэл тоглоом дуусна гэсэн үг. Би 1124 оноо авсан. Нэг оноо нь 20 мянган вон болохоор 22 сая 480 мянган вон. Үгүй. Би яагаад хожигдчих вэ? Ийм байх ёсгүй. 672 оноог 40 мянгаар үржүүлбэл 26 сая 880 мянган вон болж байх шив. Цүнхийг чинь тэр чигт нь аваад явчихвал болох юм байна. Ингэх учиргүй. Чамд хос 8 ирэх ёсгүй. Энэ чинь лөөвөр. Үгүй мэдээж лөөр байлгүй яах вэ? Чи гартаа нэг хөзөр нуучихсан юм чинь. Тэрийг чинь хэн ч хараагүй гэж бодоо юу чи? Тоглоом дууссан болохоор цаг алдах шаардлагагүй. Юм хумаа хурдан цэгцэл. Цэгцлээд байх юу байх вэ? Ямар манай мөрийтэй тоглоомын газар биш. Их юм бодож толгоогоо гачлах хэрэггүй. Анхны юм бүхэн угаасаа л хэцүү байдаг юм. Чи баригдчихаад надаар тоглосоор л байх. Луйвар хэрэглэвэл гаргүй болно гэдгийг мэдмээр л юм. Юу хийгээд байгаа юм? Залуусаа дууд. Тавиач новш минь. Над мөнгө авч болохгүй. Энэ чинь ээжийн минь мөнгө. Мөрийтэй тоглоом тоглож үзээгүй хүн яахаараа ээжийнхээ мөнгөөр мөрийтэй тоглож байгаа юм? Чи чинь мэргэжлийн хэн биш үү? Болохгүй гэж байна. Мөн новш. Энэ чинь миний мөнгө. Миний бильярдны газрыг зүгээр орхи. Новшнуудаа. Хүрээд ирэлтэй. Энэ муу чинь яах гээд байгаа юм бэ? Ойртолтой. Алив та нар яагаад зүгээр зогсоод байгаа юм бэ? Миний үхэл амьдрал шийдэгдэх гэж байна. Хүсээд байвал гараа наадам хий л дээ. Хүрээд ир. Ойртоод ирэлтэй. Намайг тавиач. Тавил даа. Тавиач дээ. Намайг тавиач дээ. Мөн новш ингээд лөөр хийгээрэй чи. Гарцгаая. Ээж минь мөнгө. Миний мөнгийг. Юмин, чи яахаараа энд байж байдаг билээ? Чи энд юу хийж байгаа юм? Гал гарч байна. Төөмөр. Хурдан гарцгаа. Эндээс хурдан гарцгаая. Түймэр гарч байна. Яасан бэ? Юу болов? Нэг новш нь гал тавьчихжээ. Юу? Та эндээс түрүүлээд яв. Би эндх ажлаа зохицуулчихаад. Зүгээр ээ, зүгээр. Тэгэх шаардлагагүй. Угаасаа эндхийг цэгцлэх гэж байсан юм. Гал чадчихвал харин ч бидэнд ашигтай. За алив, явцгаая. Түлэгдчихгүй хүн шиг болгоомжтой явцгаагаарай. Нансүх, Нансүх. Чи энд яах гэж ирсэн юм бэ? Хурдан явъя. Ахаа, энд юу болсон юм бэ? Хурдан явъя. Эндээс хурдан явахгүй болохгүй. Чи галзуураа юу? Эндээс хурдан гаръя, мөрийтэй тоглоомын газар шатаж байна. Хэлээдэх. Чи энд юу хийж яваагаа надад хэлээдэх л дээ. Чи мэдэх шаардлагагүй. Юу? Чи мэдэх шаардлагагүй гэж байна. Мэдэх шаардлагагүй гэнэ. Чи хэзээ надтай ингэж харьцдаг болчихов? Би чамайг суллах гэж ямар хэрэг хийснийг чи төсөөлж байна уу? Чамайг миний төлөө юу хийснийг чинь би мэдэхгүй. Цаашид ч мэдэх шаардлагагүй. Сонирхол чалга. Тийм болохоор чи ч бас ахиж миний амьдралд хошуу дүрэхээ боль. Би тэгж чадахгүй. Би үхэн үхтлээ чиний амьдралд оролцох болно. Тийм болохоор хэлээдэх. Чамайг энд юу хийж явааг сонсохоосоо нааш би эндээс ганц чалхам хөдлөхгүй. Дураар албал чамайг юу хүсэж байгааг мэдэхгүй юм. Гэхдээ би эмээтэйгээ адил нохой шиг үхлээр үхэж чадахгүй. Би эндээс гарлаа. Эндээс гараад цээж бардам хараа дээгүүр амьдрна. Чи эндээс гарна уу байна уу дураар албал. Ямин. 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 Гүни! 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 Ой, Гүни! Гүни! Алив Гүни сэргээч дээ! Гүни! Гүни! Гүни сэргэ дээ! Сэргээрэй Гүни! Алив Гүни намайг сонсож байна уу? Сэргээрэй Гүни! Гүни! Эндээс гарнаа хоёулаа. Мөрийтэй тоглоомын газрын эзэн галд шатаж үхсэн гэнэ. Хүчтэй түймэр гарсан гэсэн. Өөдгүй амьтад хүний эзэмшлийг шатаагаад байхдаа яах вэ? Хүний амь эрсдсэн гэнэ үү? Одоохондоо мэдэх юм алга. Та хоёр гүүнитэй уулзаагүй юу? Гүүни та хоёртой холбоо бариагүй юу? Холбоо бариагүй ахаа. Ерөөсөө холбоо бариагүй. Нээрэн шүү ахаа. Тэр чинь лөөвөрчдийн цуглардаг мөрийтэй тоглоомын газар байсан гэнэ лээ. Тэгээд Сөүлээс ирсэн лөөвөрчд мөрийтэй тоглоомын газрыг хүчээр булаасан гэсэн. Чи ч бас тэдэнд залилуулсан юм шиг байна. Хөөе хөөе. Би чинь муу байхад хайчих гээд байгаа юм бэ? Юммин ч бас эмнэлэгт ирсэн байх. Та хоёр Юмминийг харсан уу? Юммин гэнэ. Тийм ээ. Би мөрийтэй тоглоомын газар Юмминтэй уулзсан. Арчаагүй амьтан. Ким Гүний муу арчаагүй амьтан. Арчаагүй мулгуу амьтан. Хөөе хөөе, чи хаачих гэж байгаа юм бэ? Намайг тавь. Би тэр новшийг заавал олж уулзна. Намайг залилсан тэр новшийг би олж ээжийнхээ мөнгийг заавал эргүүлж авах болно. Гүни гүни. Бүх юм нэгэнд өнгөрсөн. Тэд нар чинь аль хэдийн Бусанаас явчихсан юм штэ. Одоо тайвшрал та. Бололтой. Тэгвэл би Сөүл явна. Би тэднийг зүгээр орхихгүй. Би заавал ээжийнхээ мөнгийг олж авна. Чи яагаад зөрүүдлээд байгаа юм бэ? Сөүл рүү явж тийшээ явж яах гэсэн? Яах гэж байгаа юм бэ? Намайг тэгээ та нар яа гэв? Тэднийг Сөүлийн хаанаас гэж хайх юм бэ? Гүни. Зөрүүдлэх хэрэггүй. Надтай хамт гэртээ харь. Тэхүү ах, ээж хоёр чинь чамайг хаа сайгүй хайж байна лээ. Харьцгаая л да. Би гэртээ харьж чадахгүй. Гүни гуйж байна гэртээ харь л даа. Би ямар нүрээрээ ээж дээрээ очих юм бэ? Намайг ямар хэрэг хийснийг та хоёр мэдэж байна уу? Ээжийнхээ зовж байж цуглуулсан мөнгийг би бүгдийг алдчихсан. 10 жилийн турш хөлсөө дуслуулан байж олсон мөнгийг. Юу гэнэ? Цайны газраас сулалж чадахгүй гэнэ? Явах газаргүй болоод л ингэж байна шүү дээ. Биднийг ганц удаа харж үзээч дээ. Тэгж чадахгүй. Яаж ингэж хэлж чадаж байна? Намайг тийм сайхан амьдарч байна гэж бодоо юу? Чи зүгээр үү? Тэхүү. Юу болоод байгаа юм? Тэхүү. Чамтай яриад байх юм алга аа. Хурдан байраа суллаарай. Маргааш өөр хүн нүүж ирнэ. Хурдан байраа суллаарай. Ойлгосноо? Ойлгооч дээ. Цайны газраасаа гарчих юм бол очих газар байхгүй шүү дээ. Ганц удаа харж үз л дээ. Яагаад байгаа юм бэ? Алив намайг. Үгүй та яаж байна? чинь юу гэсэн үг юм бэ? Яагаад гэнэт бусаанаас явна гэж? Би дараа бүгдийг тайлбарлана. Бильярдын газар очиод бүх мөнгөө аваад ир. Ахаа, та яагаад эндээс явах гээд байгаа юм бэ? Өнгөрсөн шөнө ямар нэг юм болсон тийм үү? Ахаа, та надад хэлж хэл дээ. Хоёулаа яагаад эндээс зогтох ёстой гэж? Галзуурна. Намайг уучлаарай Нансүг. Энэ бүхнийг зориуд хийгээгүй юм шүү. Яагаад ингэж төгсөж байгааг би өөрөө ч ойлгохгүй байна. Ахаа. Гэхдээ дүү минь. Ах нь өөрийнхөө төлөө мөрийтэй тоглоогүй юм шүү. Дүүтэйгээ сайхан амьдрах гэж л мөрийтэй тоглосон юм. Эцэг эхийнхээ оронд ганц дүүгээ их сургуульд оруулж сайн хүнтэй суугаасай гэсэндээ л мөрийтэй тоглосон. Ахынхаа сэтгэлийг ойлгож байна уу? Би чамд дандаа л гай тарьдаг. Би чиний өмнө түмэн буруутай. Би насаараа энэ гэмээ цайруулж төлнө. Уучлаарай Нансүг. Ахыгаа уучлаарай. Хурдлаарай. Хурдан гараад ирээч дээ, хурдлаач дээ. И Гуанте, бусдын хөрөнгийг шатаачгаад зугтаж болж байгаа мó? Намайг тавиач дээ. Тавиач. Тавь гэж байна. Би ямар ч буруугүй. Тавиач дээ. Тавь гэж байна. Яах гээд байгаа юм бэ? Надад битгий ойрт. Ахаасаа юу ч сонсоогүй юм уу? Харахгүй дээ. Мөрийтэй тоглоомын бооцоонд дүүгээ тавьчихсан гэж хэлж чадаагүй байлгүй. Гэхдээ одоо яая гэх вэ? Авах ёстой юмаа авч л таараа шүү дээ. Битгий худлаа яриад бай. Манай ах гадаа байгаа. Ах минь намайг барьцаанд тавьсан үгүйг би өөрөөс нь асууя. Ах гэнэ? Ахыг чинь цагдаа нар аваад явчихсан л даа. Цагдаа гэнэ? Чиний хайртай ах мөрийтэй тоглоомын газар гал тавьсан. За алив аваад яв. Яагаад байгаа юм бэ? Намайг тавиач ээ. Тавь л даа. Тавь гэж байна шүү. Надаар яах гээд байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Намайг авч явж яах гээд байгаа юм бэ? Тавь л даа. Тавь гэж байна шүү. За алив машинд суу. Бололтоо. Намайг буулга. Бололтоо та нар. Гөни! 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 Та нар яах гээд байгаа юм бэ? Намайг тавь л даа! Гөни! Намайг тавь гэж байна шүү. Гөни! Гансүг, сайн сууж байгаарай. Би удахгүй ирнэ. Чамайг инээмсэглэж байгааг чинь харахын тулд би заавал эргэж ирэх болно. Машинд суу. Энэ чиний ажиллах мөрийтэй тоглоомын газар. Нэг давхарт нь цэнгэний газар ажиллуулдаг. Харин хонгилын давхарт нь мөрийтэй тоглоомын газар байгаа. Энд хийх саяас дээш орлого. Мөрийтэй тоглоомын газар энэний 10% нь эзэлдэг. Үлдсэн нь цэнгэний газрын орлого. Өнөөдөр азтай байна шүү. Мэргэжлийн луйварчид, арын хариуцдаг хамсаатнууд, тус тусын үүрэгтэй үйлчлэгчид, мөнгө завшдаг бага гарын тоглогчид гээд бүгд өөр өөрийн гэсэн үүрэгтэй. Энэ өрөөнд хүмүүсийн тоглолтыг хянадаг. Чи одоо манай гишүүн болсон. Явж бусадтайгаа мэндлэх үү? Үгүй, энэ чинь Нансүг хүн шүү дээ. Юу болоод байгаа юм бэ? Энэ охин энд юу хийж байгаа юм? Таньдаг юм уу? Сонсохгүй байгаа мó? Яагаад энд байгаа юм бэ гэж асууж байна. Харин л дээ. Хариулахад төвөгтэй л юм байна. Яагаад вэ гэж үү? Тэр бол чамаас болсон. Юу гэнэ? Чамтай тоглосон Е Гуантайгийн төрсөн дүү нь. Ахынхаа тавьсан өрний оронд ирсэн юм. Та нар хэн юм бэ? Яагаад байгаа юм бэ? Сайхан ааштай охин биш шүү. Амын тагал. Баригдаж ирсэндээ уур чинь хүрээд галзуурах гээд байна уу чи? Тавиач! Намайг тавь гэж байна. Юу болоод байгаа юм? Наад охиноо тавиач! Юм минь. Чи энд юу хийж байгаа юм? Нэвширтлээ зодуулмааргүй байвал холд. Болцгоо! Чи юм уу новш? Сонсохгүй байгаа мó? Чамайг боль гэж байна. Чи юм уу чи яаж байна? Зүгээр үү? Энийг уучих. Тайвширна. Одоо намайг яах вэ? Харин л дээ. Барьцаанд ирсэн болохоор бид алдсан мөнгөө олохын тулд архины газар юм уу? Шөнийн цэнгэний газар зарах байх та. Битгий инээд хүргээд бай. Тийм юм хэзээ ч болохгүй. Би яасан ч зүгээр хараад суухгүй. Эндээс зугтаа цагдаад мэдэгдэнэ. Цагдаа гэнэ. Чадна гэвэл дуртай газар руугаа яв. Яасан? Зугтана уу, цагдаад мэдэгдэнэ үү өөрөө л мэд. Ах чинь тэгээд яах юм? Чи насаараа зугтлаа гээд шоронд байгаа ахдаа тусалж чадна гэж үү? Овсгоотойхон байвал миний дор ажиллаж болно шүү. Эндээс явна уу, үлдэнэ үү? Бүгд чиний сонголт. Тэр охиныг тавьж явуулаач. Миний найз байгаа юм. Миний сайн таньдаг хүн. Тийм үү. Харин чи сайн юм болж. Одоо чамд хийж чадахгүй юм үгүй болсон. Та юу гэсэн бэ? Өөрийнхөө гараар найзынхаа амьдралыг сүйрүүлчихээд байхад сайн болж гэнэ. Үгүй одоо тэгвэл яадаг юм билээ? Хойшлуулж болохгүй тийм чухал хэрэг үү? Юу гэнэ? Тэгвэл чи очоод тэр охиндоо хэл л дээ. Чиний ахын мөнгийг би лөөвөрцөн. Ахыг чинь торны цаана суулгаж чамайг энд авчирсан нь миний шуналаас болсон. Би чиний өмнө буруутай гэж хэлээч дээ тэгээд. Яасан? Ингэж хэлж чадахгүй юу? Тэгвэл наад хүн чанараа хая. Тэгэх юм бол ингэж арчаагүй царайлахгүй. Чи одоо сонгосон замаасаа босож чадна гэж үү? Хэрвээ чадахгүй бол зүгээр л урагшаа харж явах хэрэгтэй. Тийм биш гэж үү? Сүнжооноос Сөүл орох метроны тасалбар. Ирнэ. Заавал ирнэ. Миний хүү Гүний. Өнөөдөр заавал эргэж ирнэ. Байна уу? Байна уу? Гүний мөн үү? Чи Гүний юу? Гүний. Ахаа. Ахаа танаас өөр тусламж хүсэх хүн алга. Ээжийн минь дэргэд байж сайн харж халамжлаарай гэж танаас гуйя. Гүний, чи одоо хаана байна? Гүний, чи хаана байна? Би танд итгээд явлаа. Ээжийн минь сайн харж хандаж байгаарай ахаа. Байна уу? Чи хаана байгаа юм бэ? Бушуу хүрээ дээр. Гүний. Бүх юм зүгээр. Миний хүү зүгээр л гэртээ эргээд ир. Ээж. Уучлаарай. Би таны мөнгийг олчихоод заавал эргэж ирнэ. Хэрэггүй. Тэр мөнгө ээжд нь хэрэггүй. Үгүй. Хэрэгтэй ээж. Би яаж хийж байгаад тэр мөнгийг олоод гэртээ эргээд очино. Ээж. Ээж. Тэнэг хүүгээ уучлаарай. Таны сэтгэлийг зовоосонд уучлаарай ээж. Хүү нь танаас түм буман удаа уучлал гуйж байна ээж. Тийм болохоор ээж. Одоо хүү нь очиж чадахгүй. Хүүгээ уучлаарай. Уучлаарай ээж. Гүний явж болохгүй. Гүний чиний буруу биш ээ. Гэртээ эргээд ир л дээ. Гуйж байна. Ээж. Ээж. Хүүгээ уучлаарай. Ээж. Тэр чинь лөөвөрчдийн цуглардаг мөрийтэй тоглоомын газар байсан гэнэ лээ. Сөүлээс ирсэн лөөвөрчид мөрийтэй тоглоомын газрыг хүчээр булаасан гэж байсан. Тэр үед би тийм олон жил гэртээ харьж чадахгүй гэдгээ мэдээгүй юм. Монгол телевизийн цэнгэнд таны мэдэхүйн продакшн үзүүлж байна. Ангийн драм 2 шоу нэвтрүүлэг. Ерөнхий боловсролын сургуулийн 9-өөс 11-р ангийн сурагчдын анхаарал. 150 сая таны алтан боломж. Анги хамт олноороо урлагийн алтан тайзнаа өрсөлдөж шилдгийн шилдэг сурагчид гадаад дотоодын их дээд сургуульд сурах эрхийн бичиг, баг хамт олноороо мөнгөн шагнал, гадаад хэл сурангаа зуслан дамарч зуны амралтаа үр дүнтэй өнгөрөөх шоуны бүртгэл явагдаж байна. Бүртгэл 2013 оны 3 дугаар сарын 15-ны хүртэл. Бүртгэлийн тоо хязгаартай. Амжиж бүртгүүл. Боловсрол таны үнэлэмж. Тооцолтор Diamond үзүүлж байна. Хүний нутгийн өвөл дулааны тулавч орлооч гүйд чиндүүлийг сайн хаалцсан. Би зүгээр ээжээ гэдэг үгийг л сонсох гэсэн юм. Дүүрэн Монголын гурван сайхны кино Тэнгис өргөө соёмбын дэлгэцнэ. 2013 оны 3 дугаар сарын 7-оноос бүх орон даяар нээлтэн хийнэ. Би энэ ертөнцийн юм бүхнээс айдаг. Бүхэл бүтэн 3 цаг өнгөрчээд тахад юу ч дуугарахгүй юм зү, аа? Хүн урдах замаа л харж давхидаг уралдааны морь шиг зогсож чадаагүй. Ингээд миний амьдрал мөрийтэй тоглоом болон хувирсан юм. 3 жилийн дараа. Ким Гүни, морь сургагч чамайг дуудаж байна. Одоо очлоо. Бооцоогоо нэмлээ. Би хаялаа. 18 мянга болсон шүү. Чи 38 дугаартай морийг хоёр дахин уралдуулсан болохоор шийтгэл нь 20 мянган вон. Тийм болохоор чи өөрөө 2 мянгаыг үлдээгээд яв. Зэвүү амьтан. Аа, уучлаарай. Хувцас руу ч нуц үсэрчихлээ. Усанд хүрвэл аз хайрдгийг мэд. Та гарын алга хөлрөөд далдчихлаа. Үнэхээр уучлаарай. Энийг цэвэрлэ. Чамайг дагаагүй. Эргүй амьтан юм да. Надтай хүндэтгэлийн үгээр ярьж бай заа юу. Асаагуураа. Алив тамхинаасаа өгөөч. Асаагуур байна уу хүмүүсээ? Баярлалаа. За хөзрөө тараагаарай. Тийм ээ. Намхан нуруутай, өргөн дугуйтай, махлаг царайтай. Тийм ээ. Ойлголоо. За за. Гүйрөө, олигтой цалин өгөхгүй байж өөрөө болохоор мөрийтэй тоглоод л. Хүний үнэргүй адгийн шаар. Энэ дүүргийн бараг л бүх газар руу уцтаж ажиллах айл. Өө, миний асаагуур. Ер нь хаа сайгүй л лөөрчд байх юм даа. Би явж байя. Хийгээ дуусчихсан юм уу? Тийм ээ. Байзаарай. Чамайг хэн гэдэг билээ? Жина. Англи хэлний ангийн 2 дугаар дамжааны ээж Жина. Хаана байна? Аажчих. Эд нар хэн бэ? Чи таньдаг юм уу? Шалгалтын үеэр таарсан юм. Та санаа тавих хэрэггүй. Би өөрөө зохицуулчихна. Зүгээр ээ. Өөр утгаар асуугаагүй. Чи их сургуулийн оюутан юм чинь зугаалж наргиж болно шүү дээ. Зугаац гэнэ. Яаж? Хүмүүсийг мөрийтэй тоглоом тоглуулж мөнгөний сэгсэрч үү? Би буруу замаар олсон мөнгөтэй зууралдмааргүй байна. Захиралтай ч гэсэн адилхан бодолтой байгаа үсттэй. Чи ч өөрчлөгджээ, Нансүг. Анх хөзөр хараатал царай чинь хуухай цайчихдаг байсан. Хурдан явъя. Өнөөдөр зохицуулах ажил байгаа гэсэн биз дээ. Ноутбукийнхээ цүнхийг шалгаж үзсэн үү? Юу гэсэн үг юм? Би хажуугийн суудалд сууж байсан юм. Ноутбукны цүнх солигдчихсон юм шиг байна. Шалгаад үзээч. Минийх биш байна. Энэ таных байх. Та ч надад том тус хүргэлээ дээ. Зүгээр дээ. Лас Вегасын казинод хэд хэдэн удаа таарч байсан юм байна. Тийм үү? Мираж зочид буудлын казинод Покер хийх долоо таарсан байсан. Мэргэжлийн мөрийтэй тоглогч. Мөрийтэй тоглоомноос покерт илүү одтой. Хэдэн сая долларын өндөр мөрий тавьж тоглох дуртай. Хөзрөө мэдэрч эзэмшиж байгаа нь мэргэжлийнх гэж хэлэхээр бас хожих гэж улайрдаг. Хан Сэхүн гэж тэр залуу хоёрдугаар зэрэглэлийн тоглогч биш. Мэргэжлийн тоглогч байх нь. Хөрөнгө оруулалтын тал дээр хамтарч ажиллах асуудал яасан? 3 хоногийн дараа уулзалттай. Сайн байна. Энэ ажлыг дуусгаад сайхан амарч үз. Чон хадагтай хариуцна. Тэгвэл Нансуу эгч бас эргэж ирнэ гэсэн үг үү? Мару, Мару, алив. 34 настай Ми хүн нэр хүндтэй хөрөнгө оруулалтын компанид ажиллуулдаг. Зохицуулахад тийм ч хялбар биш. Амаргүй залуу байгаа юм. Санхүүгийн зах зээлд зиндаагаараа эхний аравт ордог. Тэгван гүрвт эрх мэдлээрээ хоёрт. За вэз анх уулзахдаа ямар байдлаар таарвал зүгээр юм бэ те? Машинаараа араас нь санаандгүй мөргөчихье. Автын осолд орвол адреналин ялгардаг. Адреналин хүнийг хөөр. Намайг уучлаарай. Би шинэ жолооч болохоор. Наа. Харин та өөрөө зүгээр үү? Би зүгээрээ. Дараа ямар нэгэн асуудал гарвал холбоо бариарай. Blue Moon. Айлын өргөмөл хүүхэд ээж нь дуучин байсан юм. Ээжтэйгээ адилхан бүсгүйг хараад өөрөө өрхөнд гүйхэд орчихно. Тэрнтэй ярихдаа эцэг эхээ нас барсан талаар яриарай. 2 жилийн өмнө ээж нь өөд болчихсон юм. Дунд сургуулийн нэгдүгээр ангид байхад эцэг эх минь хоёулаа автын ослоор өөд болчихсон. Миний илтгэлийг сонсох гэж ирж байгаад осолд орчихсон болохоор надад бүр ч хэцүү байдаг. Ямар хэцүү байдгийг би сайн мэднэ. Хамаатан садан байгаа юу? Чи Би нэг ах ганц ямар ч аргаар хамаагүй би хамгаалах ёстой. Хансон хөрөнгө оруулалтын компанийн хүлээн авалт. Уулзсандаа баяртай байна. Оо, уулзаагүй удсан байна шүү. Та сайн байна уу? Хүлээн авалт сайхан болж байна. Тийм шүү. Бизнесээ нэг хэвийн байдлаар явуулах хэрэггүй. Бизнес явуулахдаа үнэн шударга байх хэрэгтэй. Харин хөрөнгө мөнгө бол тэрний дараа тавигдах асуудал л даа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Миний бодлоор бүхнийг ингэж ойлгож болохгүй гэж бодогдож байна. Бизнес гэдэг бол хуулийн цоорхойг ашиглаж хууль зөрчдөг зүйл. Тиймээс хөрөнгө мөнгийг хамгийн түрүүнд чухалчлах ёстой биш гэж үү? Сэхэн намайг өршөөгөөрэй, ярилцахад таатай байлаа. Бизнесийн талаар ийм сайн мэддэг гэж бодсонгүй. Энд юу хийж яваа? Багш оролцоорой гэсэн болохоор боломжтой бол арай тодорхой ярьж болохгүй юу? Бусадтай иймэрхүү маягаар дотносдог эмэгтэйчүүд төвөгтэй санагддаг юм. Ингэж дотносох ямар санагдаж байна? Машин мөргөлдснөөс болж л танилцсан шүү дээ. Тийм болохоор чи надтай заавал ингэж харьцах шаардлагагүй. Би нэг юм хэлчих үү? Надад таалагддаг болохоор царайлаг залууст би дуртай. Би бусад бүсгүйчүүдтэй адилхан болохоор бэл бэнчинтэй залуу байвал бүр ч сайн. Чи энэ шаардлаганд нийцсэн болохоор чамтай ойртож дотносохыг хүссэн юм. Бизнес сайн мэддэг гэлүү. Чамайг хэн болох, юу хийдгийг чинь мэдээд би олж судалсан юм л даа. Чиний зиндаанд хүрэхийн тулд энэ зэргийн юмыг мэдэх хэрэгтэй байх. Энэ ч бас залхмаар санагдаж байна уу? Морь минь. Худалдаж ч магадгүй. Мэдэж байна. Тэгвэл энэ ажлыг хийхээ боль үлдсэнийг би хийе. Хэрэггүй. Би заавал ажлаа дуусгана. Энэ бол миний хувьд ховор боломж. Иймэрхүү хүнд хэрэгт оролцохгүй л бол би насан туршдаа өрөө төлж чадахгүй. Нансүх. Битгий тэгж дууд. Намайг Жина гэдэг. Нансүх гэж дуудахаар миний амьдрал яаж сүйрсэн, яаж сохор зоосчгүй энд үлдэж хоцорсон минь санагдаад байдаг юм. Ахиж намайг Нансүх гэж битгий дууд. Мөрийтэй тоглоомын газрын Ижина гэж дуудаж байгаарай. Тийм ээ. Чи тэгээд хаанаас авсан юм? Нансүх. Үгүй чи юугаа хийгээд байгаа юм бэ? Яваач. Сүүлийн хөзөр ёстой сайхан мод байна. За. Хар л даа. Харж байна уу? Азгүй юм. Хурдан хожил доо. Машин ирэх цаг болчихлоо штэ. Тийм үү? Цаг болчихжээ. Машин ирэх цаг болчихсон байна. Би түрүүлээд явлаа. Сайхан тоглолоо. Ахиад ганц тоглолцгоё. Явна гэсэн чинь юу гэсэн үг вэ? Тийм ээ. Ийм бага мөнгө хожоод л болоо гэж юу? Машин ирэх цаг болчихлоо. Явахгүй бол болохгүй. Би хамгаалагч аа. Одоо байцгаа, одоо байцгаа. Ингэж тоглож болохгүй штэ. Намайг амьдралынхаа хамаг цагийг энд өнгөрөөх гэж байгаа юм уу? Намайг гартал суусан газраасаа бөгс өндийлгэж болохгүй шүү. Суусан газраасаа өндийх юм бол би бүх хүнд сонсогдохоор чанга орилчих юм шүү. Ойлгосноо уу? Мөнгө орхичихсан байна. Хэлснийг ойлгосноо уу? Пингэнжан. Та үнэхээр Солонгосын хамгийн шилдэг, хамгийн зартай л ууварчин мөн гэж үү? Саваагүй нохой саранд хуцна гэхчээр дэмий юм асуухаа боль. Намайг нэг сар дагалдсан бол чи өөрөө харах л байсан юм. Юу? Эндхийн оршин суугчдын мөнгийг луйвардахыг үү? Эсвэл авгай нарын хоолны мөнгийг луйвардаж авдгаа хэлээд байгаа мó? Үгүй. Луйвар ямар хэцүү гэдгийг чи мэдэх үү? Луйврыг хүн газраа сонгож байж хийдэг юм. Сард сая вон оллоо ч гэсэн дараа сард нь ч бас энэ орлогоо алдахгүй байх хэрэгтэй. Энэ чинь хамгийн чухал шүү дээ. Хэрүүл маргаан яагаад гардаг гэж бодож байна? Их мөнгө хожих гэж шунаснаас болж л маргаан үүсдэг юм. Намайг томхон луйвар хийж чадахгүй болоод л зүгээр суудаг гэж бодож байна уу? Ямар нэг алдаа гаргавал арай гэж сургийг олж гаргасан Гэ Дунчүнийг алдчих вий гэж айж байна. Гэ Дунчүн гэж тэр новшийг хайж байгаа юм уу? Царай чинь шууд хувирч байх шив. Ойлгосон бол Гэ Дунчүнийг барихаар явъя. Үнэн биз дээ. Үнэн. Ганцхан тоглолцоход явъя. Хөөй Пингён. Чамд хэрэгтэй болохоор л тоглох гэж байна. Ойлгож байна уу? Муу бага гарын тоглогч. Хоёулаа ингээд хагац цаг боллоо. Одоо бидний салах цаг ирж байна. Чиний хайж байгаа залуу байхгүй байна. Тийм байна, байхгүй байна. Ахиад тоглодог болоо юу? Тэгвэл би чамд ажил олж өгье л дөө. Би ч ингээд явъя даа. Зав гаргасанд баярлалаа. Бид чинь найзууд үсттэй. Би дараа ирье. Дахиж ирэх юм бол цааш нь харуулчих юм шүү. Юу? Мөрийтэй тоглоомын газар тоглоё гэнэ? Ямар газар болохыг мэдэж байна уу? Толгой чинь эргэчихээ юу? Ахиухан мөнгө олъё гэвэл өөр арга байхгүй. Тэнд чинь хаа сайгүй камертай. Тийм газар яаж лөөр хийх гэж байгаа юм? Чи надад итгэхгүй байгаа юм уу? Тийм ээ. Би чинь Пхён Гинжан шүү дээ. Ямар ч бэлтгэлгүй явчихна гэж бодоо юу? Энэ чинь бас юу вэ? Миний бэлдсэн зал. Шат алга байна. Яах гэв? Аа, эллэг хийдэг хүн байна. Нэг хүн захиалга өгсөн юм л да. 4 дугаартай өрөөнд оруулчих. 4 дугаартай өрөө. Дагаад яв. Энэ 4 дугаартай өрөө мөн үү? Чи чинь яаж байна? Хараагүй хүн мөн юм уу? Миний буруу, уучлаарай. Нүд юм харахгүй болохоор Ямар их чимээтэй юм бэ? Хэрэггүй. Битгий. Чадна. Битгий хэрэггүй. Чадна. Хэрэггүй. Би чадна гэдэг юм штэ. Хэрэггүй. Битгий гуйж байна. Удахгүй дуусна. Оо, үнэхээр хардаггүй нь үнэн юм байна. Зүгээр үү? Хараагүй нь үнэн л юм байна штэ. Дээшээ хүзүү нурууны тэр хавиар. Яг зөв. Ойлголоо. Таны мөр бүр хөсчихсөн байна. Шар усыг их сайн тараах хэрэгтэй юм байна. Болноо, болно. Одоо болсон. Энийг аваад явж үз. Саяыг тавилаа. Би ч бас нэмлээ. Сайхан байна. За нэг сайхан тоглож өгөх юм билүү? Би хожчихлоо. Надад улаан хөзөр таарсан байна. Дарах гээд үз л дээ. Харин надад хоёр пүн таарсан байна. Чиний модыг идлээ. Дөнгөж сая хос хөзрийг хос толгойгоор хожчих уу да. Би буруу сонсоогүй. Хөзөр овоо мэддэг юм уу да? Би хараагүй болохоос өмнө дүүрэгтээ хамгийн сайн тоглогч нь байсан юм. Эртний сайхан явдлууд бүр санаанд орчихлоо байна. Хөзрөө санаж л байгаа байх та. Сүүлийн үед эртний үеэ дурсаж хааяа хөзөр тоглож байгаа. Заримдаа холиод л. Гүйрөө урдах замаа ч харахгүй байж хөзөр тоглоно гэнэ шүү. Захирал минь дээ. Надад ямар хөзөр ирснийг хажуугаас хэлээд өгчихөд л асуудалгүй. Би мөрийтэй тоглоомыг ядах юмгүй л тоглочихно. Тийм ээ, үнэмшиж болох л юм. Үнэмшилтэй сонсогдож байна. Хөзөр тоглоход юу байх вэ? Ядах юмгүй гэж байна шүү дээ. Залуусаа, хэрвээ боломжтой бол би ганц удаа тоглочихож болох уу? Энэ хос мод байна уу? Хос хөзөр л байх ёстой доо. Хос хөзөртэй юм чинь хожих хэрэгтэй шүү дээ. Би байгаа бүх мөнгөө тавилаа. Би бүгдийг тавилаа. Би хаялаа. Цаашид юу болохыг хэлж мэдэхгүйгээс хойш би боллоо. Би ч бас өнжлөө. Сайн мод таарахгүй байна. Би ч бас өнжлөө. Бүгд гарчхаж байгаа хэрэг үү? Итгэмээргүй юм аа. Хос хөзөртэй ч гэсэн би хожихгүй л байсан шүү дээ. Азгүй л байна даа. Үгүй энэ чинь юу гээ чинь вэ? Сэгэд байна штэ. Тийм ээ, сэгэд байна. Сэгэд гэсэн үү? Надад хос мод гэж хэлээ үсттэй. Үгүй энэ залуу тэгэж хэлсэн дээ. Тэгвэл надад ийм мод ирсэн юм чинь би бүх бооцоог хожиж байгаа гэсэн үг үү? Боож өгөх нэ. Байдал нэг л эвгүй болчихлоо. Одоо ингэж явъя. Болохгүй. Би энэ мөрийтэй тоглоомын газар ямар ихийг алдлаа? Би энд ирсэн шалтгаан нь энэ газрыг юу? Эднийг хожчиход гэ дундчүүнийг барина. За явцгаая. Тамирчин Хун Су Хуан Краскиаг ялсан шиг очиод тэднийг бут нэргээ төгье. За ойлголоо. Хөөх 8 хөзөр байна. Ахиж цохихгүй байх уу? Хэрэггүй. Итгэл даахун алга. Энэ тоглолтыг юу ч харахгүйгээр дуусгана. 3 сар минь чи хаана вэ? 3 дугаар сараа. Энд байна. Хараагүй миний ээлж боллоо. Энэ 7 сая хүрэх үү? За, бүгдийг тавилаа. Нэмлээ. Өнжлөө. Ийм модтой идэж чадахгүй юм шиг байна. Би ч бас гаръя даа. 7 саяар дуудаж байна. Хос хөзөр. 3 8 байвал хожилж инийх. Би жаахан сандраад байна. Миний өмнөөс хөзрийг минь дэлгээд өгөөч. Миний модыг дэлгээд өгөлт. Бусдын хөзрийг дэлгэхэд ч бас сандарч байна шүү. Хожчихлоо. 3 8 хөзөр байна. Би хожчихлоо. Энэ 3 хөзөр яхаараа чамд байж байдаг билээ? Чамд 3 хөзөр байсан биз дээ? Яагаад хүн гүтгээд байгаа юм бэ? Надад 3 хөзөр байгаагүй. Цэцэгтэй хөзөр атгаж байгаад Квабу болгочих санаатай 3 дугаар сараа 3 дугаар сараа гэж хэлсэн юм шүү дээ. Итгэнэ гэж бодоо юу? Түрүү энэ залуу сэги дээр идсэн биз дээ. Тэгээд л би Квабу болгох санаатай. За, миний ажлын цаг болчихсон байна. Би ч эндээс явъя даа. Өнөөдөр сайхан тоглолоо. За. Баярлалаа. Хараагүй болж луйвар хийх аргыг би анх зохиосон юмсан. Бусад хүмүүс яаж мэдсэн бол? Энэ сохор залуу яасан их мөнгө авч байх юм? Нэг л сэжигтэй санагдахгүй байна уу? Надад их л сэжигтэй санагдаад байна. Нэг хожлоо. Үгүй ерөө. Бусад хүн мөнгө хожно уу байна уу? Энэ муу хөгшинд ер нь ямар хамаатай юм бэ? Хөгшин юм байж инээд хүргэчихлээ. Урдах замаа ч харахгүй байж намайг хөгшин гэдгийг яаж мэдсэн бол? Хоёр хожил. Таныг хөгшин гэдгийг мэдэж ядаад ах юу байна? Би хараагүй хүн болохоос биш ямар сонсголгүй таг дүлий хүн байгаа биш. Бас нэг зүйл сэжигтэй санагдаад байна. Хажууд нь байгаа хөзрийг хэлж өгч байгаа хүн хоёрын хоёр нүдээрээ модыг чинь харж байгаа. Гэтэл сохор чи яаж хос хөзрийг харж тэг оноотой хөзрийг 8 болгож харж чадав аа? Гурван хожил. Амархан байгаа биз? Эхлээд нэг хөзрөө харуулад. Дараа нь хоёр дахь хөзрийнхөө оронд дахиад л эхний хөзрөө харуулчихна. Энэ хөгшин чинь бүр буруу зөнчхөө юу да? Хөө ёвоо минь. Ямар ч гэмгүй хүнийг баримт нотолгоогүйгээр луйварчин болгох гээд байна уу? Яагаад нотолгоо байхгүй гэж? Иллэг хийдэг хүнийг хэн дуудаж авчирсныг л мэдчих юм бол тэр чинь нотолгоо болно доо. Шалгаад үз. Энэ муу хөгшин чинь хөдөлж байгаа биз? Та нар харав уу? Энэ муу новш чинь яаж биднийг хуурч чадав? Юу гэнэ? Зугтаарай! Дөрөвдүгээр анги төгсөв. Монгол телевизийн кино гадаад нэвтрүүлгийн алба 2012 он. Гүй Дунчуныг олох гэж 3 жилийн турш харга сүйчилж байгаа гэж үү? Ах чинь ямархуу байна? Захиралд ахын талаар хэлэхгүй байвал сайн байна. Аа гүгийн багш хэн билээ? Пюн Гэнжан шүү дээ. Гүний. Яаж жоохон байгаа бол? Пюн Гэнжан та сайн байна уу? Инээгээч. Галзуу амьтад. Луйварчин болохыг тэгтлээ хүсээд байгаа мó?